ажлын хэсэг гаднаас оруулаад. Нэгдүгээрт бол улсын хурлын гишүүд нэлээд хариуцлагатай байх хэрэгтэй байна. Өчигдөр оролдож чадаагүй. Өнөөдөр одоо үдээс хойш үд үргэж энэ хурлыг хэлж байгаа. Өчигдрийн хурал бол засгийн газрын гишүүд байхгүй. Цөөхөн хүн одоо ирэх юм бол 57 одоо хурж хурал эхлэх гээд байлаа шүү дээ. Тэг ирэхгүй юм. Үдээс өмнө бол ерөнхий сайдтай хамт одоо хуралтай байна гэж яриад байгаа. Худалдаа аж үйлдвэрийн танхим дээр. Тэгээд тэр хурал бол дуусаад үдээс хойш ирж болмоор доо. За өнөөдөр бас мөн ялгаа байхгүй. Тэгээд ийм учраас энэ хариуцлагын талаас бол онцгой анхаарах ёстой. Дээр нь одоо улсын хурал энэ удаагийн улсын хурлж биш. Өмнөх хүрээр ирэхийн хугацаанд бол бас хариуцлагагүй байсан. Хүний картыг одоо хийдэг, конопыг дарддаг. Энэ байдлаасаа болоод одоо хуулийн өөрчлөлт оруулсан. Энэ өчнөө улсын төсвийн хорин үржиж одоо энэ тоног төхөөрөмж тавьсан. Тэгээ энэ тоног төхөөрөмж ч одоо ажиллахгүй юм байна шүү дээ. Тэгээ иймэрхүү зохион байгуулалтын асуудал дээр анхаарах хэрэгтэй байхаа гэж нэгдүгээрт бол. Хоёрдугаарт миний нэг хэлэх гээд байгаа юм бол би маш тодорхой саналаа бол хэлсэн, шаардлага тавьсан. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол нэлээд одоо ойлголцол зөвшөлтсөн хүрээнд одоо энэ асуудлыг шийдэх ёстой. Арслан намын зөвлөл одоо хаяад гараа явуулчлаа. Улсын ерөнхийлөгчийн санал алга байна. Улс төрийн намуудтай одоо зөвшөөрсөн зүйл байна уугүй юу? Мөн төвчлэн одоо цааш нь одоо ярих юм бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудлаар бид энэ 2016 оны одоо Монгол Ардын намаас дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрт тодорхой заасан байгаа. Эрх мэдлийн харилцсан хяналт тэнцэлтэй доктортой хариуцлагатай төрийг бий болгохын төлөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг өнөөгийн хэрэгцээ шаардлагыг харгалзан ард түмнээс асууж шийдвэрлэнэ гэдэг. Үүний чинь дагуу бий бол ард түмний санал асуулгыг явуулаа гэсэн ийм тодорхой одоо байр суурь саналаа хэлсэн. Тэгэхээр нэгдүгээр асуух гэдэг юм бол энэ ард түмний одоо санал асуулгыг энэ хуулийн хүрээнд явуулах энэ талаар одоо ямар байр суурьтай байна. Бид энэ хавраас хойш одоо орон нутагт иргэд сонгогчтой уулзж байгаа. Янз янзэл одоо байр суурьтай байна. Тэгэхдээ одоо олонх нь бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг бол ард түмэн биднээс одоо асуух ёстой шүү гэсэн ийм шаардлагыг бол тавьж байгаа. Тийм учраас би энэ асуултыг асууж байна. За хоёрдугаарт бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн энэ одоо төсөлд би 62 гишүүний нэг болж одоо энд бол гарын үсэг зурсан. Тэгэхээр энд бол нэгдүгээрт бол 2000 оны тэр хил ам дагуулад байгаа дордуулсан гэж ярьдаг 7 өөрчлөлтийг одоо сэргээхтэй холбоотой энэ санал дээр бол би одоо нэгдсэн байр суурьтай. Дээр нь энэ улс төрийн намуудыг хариуцлагажуулахтай холбоотой санхүүжилт, энэ үйл ажиллагаатай холбоотой төлөвшүүлэх энэ талаар бол би бас тодорхой одоо санал нэгдсэн. За хамгийн гол чухал асуудал бол бид нар 90 оноос хойш энэ баялгийн баялаг ард түмний мэдлэлд байх тэр зарчим бол алдагдсан. Гадна дотны одоо өчнөө олон улсуудтай ховлдож энэ улс орныхоо баялагийг бол цөлмөд дууслаа. Тэгээд тийм учраас бол бүлгийн дарга намайг нэг үг хэлэх болцоолгооч бүлгийн дарга доктор сүрэн дарга. Тэгээд тийм учраас энэ 6-гийн 2 дахь Монгол улсын иргэдэд өмчлүүлснээс бусад газар түнчлэн газрын хэвлийн түүний баялаг ой усны нөөц ан амтны төрийн өмчвөн гэсэн ийм заалтыг бол одоо ард түмний өмч байх ёстой гэсэн ийм зарчмын одоо саналыг бол оруулсан. Гэтэл ажлын хэсгээс бол таны саналыг хүлээж авах болцоо байхгүй байна. Энэ хөндөгдөөгүй заалт учраас авах боломжгүй гэсэн ийм хариуг албан ёсоор одоо бичиг заасаар надад ирүүлсэн. За үүний дараа бол Монгол улсын ерөнхийлөгчөөс энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай хуулийн төсөлд саналаа ирүүлсэн. Энэ саналаар бол
Энэ хөндөгдөөгүй гэж яригадаад байгаа тэр 6-гийн 2 дахь саалтыг бол хөндөд оруулаад ирсэн байгаа. Энд одоо Монгол улсын иргэдэд өмчлүүлснээс бусад газар түншлэн газрын хэвлий түүний баялаг усны нөөц ан амтан нийтийн өмч байх ийм өөрчлөлтийг бол оруулж ирсэн. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой үе шаттай явагдсан энэ хэлцүүлэг дээр ялангуяа энэ байгалийн баялагтай холбоотой хэлцүүлэг дээр би бүтэн өдөржин одоо суусан. Тэнд оролцож байгаа улс төрийн намуудын төлөөлөл, иргэний байгууллагын төлөөлөл, эрдэмтэд судлаачид энэ хэлцүүлэгт оролцсон хүмүүстэй бид бас байр суурь саналаа нэгтгэж ингэж саналаа бол тодорхой бид нар саналаа хэлсэн. Тэгээд одоо энэ дээр бол төрийн нийтийн өмч гэсэн ийм өөрчлөлтөөр орж ирж байгаа юм байна. Энэ ардлынх нь ашиглалтыг тодорхой болгохтой холбоотой энэ санал одоо хаана явж байна? 51-ээс доошгүй хувийг нь бол Монголын төр ард түмний мэдэлд байх ашгийг нь Монголын тал авахар энэ зохицуулалтыг одоо яагаад орхигдуулж байна? Ер нь бол энэ ашиглалттай холбоотой юм тодорхой болгохгүй бол энэ эрх мэдэлтэй намын дарга ерөнхий сайд гэдэг хүмүүс бол энэ 90 оноос хойш үе үеийн энэ тамга одоо хэнд байна, эрх мэдэл хэнд байна, түнд хүчвэ гэж ярьдаг. Тэр эрх мэдэлтэй хүний одоо үйл ажиллагаагаар тэгээд энэ газрын хэвлийн баялагч нь бол гадна дотныхны ашиг жившэн болоод ингээд дууслаа шүү. Оюутлагоос өксүүлээд өчнөн том ард баялаг газруудыг бид энэ одоо 4-5 мянган олгогдсон лиценз зүйтэй холбоотой үүнийг дагсан одоо өнөөдрийн бүх одоо буруу юмны эхлэл чинь энэ дээр байж байгаа учраас энэ ашиглалтыг нь одоо тодорхой болгох энэ одоо алтан дунд тэр балансыг нь одоо олох чиглэлээр ингээд тодорхой болгох асуудал хаана орхигдож байна? Энэ талаар одоо надад нэг хариулт өгөөч гэж ийм хоёр зүйлийг асууя. За эрхэм гишүүн сандагийн бямцагт асуултанд хариулна. Төрийн байгуулалтын байгууллагын дарга. За гишүүдийн хамгаалангаа альтгая. Тэгээд Бат-Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл улсын их хурлд өргөн баригдаад үндсэндээ нэг 2 сар гаруй хугацаа өнгөрч байгаа. Анхны хэлэлцүүлэг хийгдсэн. За одоо хоёр дахь хэлэлцүүлэг ингээд өнөөдөр эхэлж байна. Тэгээд за 1992 оны үндсэн хуулийг бол бас 2 жил гаруй хугацаанд боловсруулж тухайн үеийн ардын хурлаас 14 хоног төр хуралдаж батлана гэдэг 70 гаруй одоо 80 гаруй хоног хуралдаж байж баталж байсан ийм төвхтэй юм байна лээ. За 2000 оны үндсэн хуулийн өөрчлөлтийг бол 2 өдрийн дотор хийж ирсэн. Дордуулсан долоо гэж ярьдаг. За 1999 онд за 2000 онд дахиад одоо бас баталгаажуулахдаа бол 4 цаг хуралдаал баталж байсан юм төвхтэй юм байна лээ. Тэгээ үүнтэй харьцуулах юм бол одоо энэ удаг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл бол 15 онд улсын их хурлын одоо Батбаяр Зээнколд нарын 47 гишүүн санаачилж өргөн барьж тэр төсөл дээр одоо бас 70-80% суурилж улсын их хурлын гишүүн Лүндэ Жанцан тэргүүтээ 62 гишүүн одоо 16 оноос хойш 2 жил гаруй хугацаанд боловсруулж энэ 6 сарын 8-ны өдөр улсын их хурл өргөн барьж одоо хилцэж эхэлсэн байгаа. Тэгэхээр мэдээж одоо хилцэхдээ бол аль болох олон нийтийн оролцоог хангах, эрдэмтэн судлаач, улс төрийн намууд, бусад байгууллагуудын саналыг авах ажлууд бол зохион байгуулагдсан. За энэ хүрээнд бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн одоо анхны хилцүүлэг хийгдэж байх явцад олон гишүүд одоо тухайлах юм бол Бат-Эрдэнэ гишүүн нарын одоо гишүүд ардс намтаа зөвшөлдсөн, улс төрийн бус намуудаа зөвшөлдөх хэрэгтэй, Монгол улсын ерөнхийлөгчдөө зөвшөлдөх хэрэгтэй байна. Тийм болохоор одоо үндсэн хуулийн өөрчлөлтийг бол заавал зөвшөлдсөж байж батлах ёстой шүү гэсэн саналаа хэлж байсан. Үүний дагуу одоо наадмын өмнө 2 дахь хилцүүлэг явуулахаар төлөвлөж байсан боловч одоо бас гишүүдийн саналыг аваад Монгол улсын ерөнхийлөгч болон ардс нам бас бус улс төрийн намуудаа зөвшөлдөх ажлыг хийж одоо хэрэгжүүлж өнгөрсөн хугацаанд ажилласан. За энэ хүрээнд Монгол улсын ерөнхийлөгчийн үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл саналыг бид нар хүлээж авч хэлэлцлээ. Улс төрийн одоо парламент судалтаа болон суудлага бүх намуудаа зөвшөлдөх ажлыг бүтэн 7 хоногийн турш зохион байгуулсан. Ингэж байж одоо төрийн байгуулалтын байнгаараа одоо өнгөрсөн 7 хоногт 2 дахь хилцүүлгээ хийж дуусаад одоо өнөөдөр чуулганд орж ирж байна. Тийм болохоор одоо юу гэдэг нь зөвшөлтсөлтэй холбоотой асуудал бол нэлээд одоо
хийгдсэн ардсан нам болон Монгол Улсын ерөнхийлөгч парламент суудлага одоо 30 гаруй улс төрийн намууд, эрдэмтэн судлаачид, олон нийтийн байгууллагууд, төрийн байгууллагууд бүгд одоо хангалттай ярилцж одоо бас энэ хэлэлцүүлгүүд хийгдэж байгаа гэдгийг бас нэгдүгээрт нь хэлье. За хоёрдугаар асуулт төр ард нийтийн санал асуулга юу болох вэ гэсэн асуулт асууж байна. Тэгээ ард нийтийн санал асуулгатай холбоотойгоор бас одоо Монгол ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөр, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бол ард нийтээс асууж байж үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийн төслийг батална гэдэг одоо тусгасан байгаа. За үүнтэй холбоотойгоор мэдээж одоо хоёр дахь хэлэлцүүлгийн дараа ард нийтийн санал асуулга явуулах хэсгийг бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн дагуу бол улсын их бол өөрөө шийднэ. Үүн дээр ч одоо их хурлын гишүүд бас ярьж байгаа. Ард нийтийн санал асуулга заавал батлах ёстой шүү гэж. Тэгэхээр хоёрдугаар хэлэлцүүлэг хийгдээд үүний дараа төслөө бид нэр гурав дахь хэлэлцүүлэг шилжүүлж улсын их хурл батлах уу? Эсвэл ард нийтийн санал асуулгаар батлуулах уу гэдгээ бол улсын их хурл өөрөө чуулганы хуралдаан шийдэх юм аа. Тийм болохоор ард нийтийн санал асуулга бол одоогоор яригдах цаг хугацааны хувьд бас боломжгүй байгаа гэдгийг бас хэлье. За 2000 оны дордуулсан 7 өөрчлөлтийг одоо өөрчлөлт талаар одоо хэрхэн яаж орсон бэ гэдэг дээр ер нь бол улсын их хурлын гишүүн Лүндэ Жанц нарын 62 одоо гишүүний төсөл дээр бол маш тодорхой тусгагдсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол улсын их хурлын гишүүд одоо давхар дээлтэй байдаг бол их асуудалтай байна. Энэ одоо давхар дээлтэй байхыг тайлбар давхар дээлгүй улсын их хурлын гишүүн нь одоо засгийн газрын гишүүн одоо улсын их хурлын гишүүн байхыг одоо хориглоё. Гэсэн үүний дагуу бол ерөнхий сайд зөвхөн ерөнхий сайд улсын их хурлын гишүүн байж болно. Бус засгийн газрын гишүүд бол улсын их хурлын гишүүн байж болохгүй гэсэн одоо заалтыг оруулж иж одоо дордуулсан 7 өөрчлөлтийн заалтыг засаж байгаа. За мөн дараагийн нэг асуудал бол хуулийг батлахдаа нийт гишүүдийн олонхын саналаар баталдаг байсан бол одоо 2000 оны өөрчлөлтөөр хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар өөрчлөлт болцсон байсан. Үүнийг одоо бас засъя. Хуулийг эцэслэн батлахдаа нийт гишүүдийн олонхын саналаар баталдаг болёо. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр 76 гишүүнтэй мөртлөө үндсэндээ 39 гишүүнээр ирсэн үрдээд 20 гишүүнээр хууль баталдаг. За байнгын хорон дээр 19 гишүүнээс 10 гишүүнээр ирсэн үрдээд үндсэндээ 5 гишүүнээр хуулийг баталдаг. Ийм байгаад байна. Энэ маань үндсэндээ бас их хурлын гишүүдийн оролцоо хуулийн чанарт их нөлөөлж байна. Тийм болохоор одоо нийт гишүүдийн олон буюу 39 гишүүнээр хууль баталдаг болъё гэсэн ийм байдлаар одоо засъя гэж байна. Энэ бол бас олон нийтийн хүлээсэн хүлээж байгаа. За энэ хууль тогтоох байгууллагч бас ажлаа чанартаа олон нийтийн одоо сэтгэл санаанд хүртэл одоо хийх бололцоо боломжийг бүрдүүлэх талаар бас нэг сайжирч байгаа зохицуулалт. Иймэрхүү одоо тодорхой заалтуудыг одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид бас өөрчлөлт оруулж ирж байгаа. За мөн одоо бас их хурлын гишүүдийн эргүүлэн татах их хурлын гишүүдийг одоо бас их хурлыг одоо тараахтай холбоотой зохицуулалт өшөө тодорхой болох өшөө илүү хариуцлагатай болох чиглэлээр тодорхой өөрчлөлтүүдийг оруулж ирж 2000 оны дордуулсан 7 өөрчлөлтийг засахаар төсөлтөөр яригдж байгаа. Байнгын хорон дээр энэ саналууд нь бас дэмжигдээд явж байгаа гэдгийг танд бас хэлье. За улс төрийн намын хариуцлагын асуудал ярьж байгаа. Улс төрийн намын хариуцлагатай холбоотойгоор үндсэн хуулинд бас нам нь улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулах, за намын одоо санхүүжилт үйл ажиллагаа зохион байгуулалт нь ил тод байх гэдэг заалтууд орж ирсэн. Үүн дээр бас Монгол улсын ерөнхийлөгч бас улс төрийн намуудын одоо гишүүнчлэлийн босхийг 50,000-ээс дээш болгох санал оруулж ирсэн. За ардсан намын зөвлөлөөс бол нийт одоо иргэдийн 1%-аас доошгүй одоо гарын үс цуглуулж байж улс төрийн нам байгуулдаг байхаар оруулж ирсэн. За ажлын хэсгээр ярьж байгаад ажлын хэсэг бол нийт сонгуулийн насны иргэдийн 1%-аар одоо бас болгож өөрчилж байгаа. Өөрөөр хэлэх юм бол ерөнхийлөгч 50,000-ээс дээш гишүүдийн саналаар нам байгуулж болно гэж үзэж байсан. Ардсан намын зөвлөл бол 33,000-аас дээш иргэдийн одоо гарын үс цуглуулснаар нам байгуулж болно гэж үзэж байсан. За төслөөр бол одоо бид нэр ажлын хэсгээр байнгын орондоо ярилцаад 20,000-аас дээш гишүүдийн одоо гарын үсгээс нам байгуулж болохоор иймэрхүү байдлаар зохицуултууд бас орж иж байгаа гэдгийг хэлье. За байгалийн баялаг ард түмний мэдлэлд байх ард түмний өмч байх гэсэн санал маань хайчиж байгаа гэсэн асуудал ярьж байгаа. Тэгээ энэ дээр бас маш их маргасан, маш их мэтгэлцсэн олон удаа хэлэлцүүлэг дээр бас олон удаа яригдж байсан. За Лүндэ Жанц нарын 62 гишүүн төсөл дээр бол 6-гийн 2 төрийн өмч гэсэн заалтыг хөндөөгүй байсан. За Монгол улсын ерөнхийлөгч бол 6-гийн 2 дахь байгалийн баялаг Монгол улсын иргэдэд өмчлүүлснээс бусад газар түүнчлэн газрын хэвлийн түүний баялаг оосны ан амтэн бол нийтийн өмч гэсэн заалт орж ирсэн. За энэ дээр бол олон талаас нь ярилцж байж одоо улсын өмч байх уу, нийтийн өмч байх уу, ард түмний өмч байх уу, төрийн өмч байх уу гэд маш олон хуулиуд дээр ярилцж байгаадаас олон улсын жишгийг одоо бас ерөнхийдөө туршлагуудаа бид судалж байгаад төрийн нийтийн өмч байх нь зөв юм байна гэдэг дээр байнгын орон дээр санал хураагдаад дэмжигдсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол төрийн өмч чинь төрийн өөрийн өмч байдаг, төрийн бас нийтийн өмч гэж байдаг. Тийм болохоор төрийн нийтийн өмч гэсэн томьёолоор явах нь зөв юм байна санал дэмжигдсэн.
За улсын өмч гэх юм бол бас одоо юу гэдгийг улсын өмч ч одоо хувийн хувьсгалын одоо тийм үү төрийн бүхэл өмч хамардаг учраас улсын их зохимжгүй юм байна. Ард түмнийх гэж хэлэх нь бас илүү зохимжгүй юм байна гэж үзсэн. Ингээд төрийн нийтийн өмчлөх орж ирсэн. Ер нь дэлхийн одоо улс орнуудын туршлагыг судлаад үзэхэд дийлэнх нь бол төрийн өмч гэж байдаг юм байна лээ. Тийм болохоор ийм байдлаар томьёолох нь зөв юм байна гэж ажлын хэсэг санал гаргаад энэ бас байнгын ороонд дэмжигдсэн байгаа. За дараагийн байгалийн баялгийг ашиглахдаа төрөөс байгалийн баялгийг ашиглахдаа тэгш байдал шударгаас үндэсний эдийн засгийн аюулгүй байдал тогтвортой хөгжил хангах зарчмыг баримтлана гэж одоо 6-2 дээс нэмэлт нэг заалт оруулж ирсэн. Энэ заалтыг Монгол Улсын ерөнхийлөгч бас 51 Нэмэлт бэмцэгчүүнд нэмэлт 2 минут. За байгалийн баялгийг ашиглахдаа тэгш байдал шударгаас үндэсний аюулгүй байдал тогтвортой хөгжил хангах зарчим баримтлан газрын хэвлийн баялгийг төрөөс олгосон тусгай зөвшөөрлийн үндсэн дээр Монгол Улсын хуулийн этгээд энэ зүйл заасан зарчмын дагуу ашиглуулж болно. Онцгой ач холбогдолтой газрын хэвлийн баялгийг төр хамтран ашиглах тохиолдолд гарах зардлыг хөрөнгө оруулагчдад хариуцах бөгөөд татврын дараах ашигын 51-ээс доош хувь нь Монголын төрд ноогдно. Хөрөнгө оруулагчийн зардал бодиттой байна гэсэн ийм одоо заалтууд бас орж ирсэн байсан. Энэ дээр одоо бас 51-ээс доошгүй хувь нь одоо бид яагаад эзэмшиж болдгоо юм бэ гэдэг асуудлыг олон одоо оролцогч нар хэлэлцүүлгээд хөндөж ярьж байсан. За нөгөө талаас өнөөдөр бас Эрдэнэс 5 толгой Эрдэнэс Монгол гэдэг одоо 100% төр эзэмшдэг одоо эзэмшээд байгалийн баялгийг ашиглаж болоод байхад заавал яагаад 51% тийм үү 51-ээс доош хүн одоо гэж ингэж багасгах гээд байгаа юм бэ? Эргээд одоо эн чинь 100% төр эзэмш болдог зохицуулалт менежментийг бид нэр 51-ээс доош хувь төр гэж одоо багасгах нь зохистой биш юм аа. Энэ заалтыг бол үндсэн хуулинд оруулах шаардлагагүй. Харин үүнийг шаардлагатай гэж үзэх юм бол одоо органик хуулиараа буюу үндсэн хуульчилсан хуулиараа зохицуулаад явах нь зөв юм байна гэж үзсэн. Үүний дагуу Монгол улсын иргэдэд өмчлөөснөөс бусд газар түүнчлэн газрын хэвлээ, түүний баялаг, ой усны нөөц, ан амьтан, төрийн нийтийн өмч байна. За байгалийн баялгийг ашиглахдаа гэдгийг газрын хэвлийн баялгийг ашиглахдаа төрөөс олгосон тусгай зөвшөөрлийн үндсэн дээр Монгол улсын хуулийн этгээд энэ заасны дагуу энэ ч одоо юу болцсон явж байгаа юм. За байгалийн баялгийг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлого тулгуурласан одоо ба ирээдүйн үеийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах газрын хэвлийн баялгийн өр өгөөжийг үндэсний баялгийн сан төвлөрүүлж иргэн бүрт шудраг хөвтэйгээ чиглэнэ. Иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхээ хүрээнд газрын хэвлийн баялаг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй гэж томьёолж оруулж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ томьёол нь илүү одоос урд томьёолоос илүү байгалийн баялагийг газрын хэвлийн баялагийг иргэддээ өр өгөөжтэй За эрхэм гишүүн Бадмааны Б.Бат-Эрдэнэ 2 минут тодруулна. Баярлалаа бэмцэгтраа. Би ажлын хэсэг та нараас нэг асуух гээд байгаа юм бол за би ерөнхийлөгчийн намгын газрын даргаас асууя. Энэ нийтийн өмч болсноор одоо ямар сөрөг сурдлага хуулга явуулаад байна гэхээр зэрэг нийтийн өмчгээд ингээд ороод ирэх юм бол одоо олон нийтийн ийм компани байгуулад ингээд одоо лоерда цөлмөө дууснаа. Дахиад одоо өнөөдрийн төрийн өмч гэж байгаагаас өөр 7-нд орсон хулгай лоерийн юмрууд явна гэсэн ийм сөрөг одоо сурчлагаа явуулаад байна л да. Энэ дээр нэг ойлголт өгөхгүй бол одоо яг энийг санал асуулгаар одоо хаглах санал хураалт явуулахад чинь бол их өндөр эрсдэлтэй 57 хүн саналаа өгөх ёстой. Тэгээд нэг хүн саналаа өгөхгүй бол энэ чинь унчих гээд байгаа учраас энийг нэг тодорхой тайлбар гишүүдэд өгөхгүй бол олон нийт ч гэсэн нэг тодорхой тайлбар өгмөр байна. Ер нь бол энэ ашиглалтын талаар бол тодорхой болохгүй бол энэ дагалдаж гарах хуулинд аль хуулинд нь оруулахын тэрийгэ тодорхой болохгүй бол бид нар ч одоо хашир хүн гэж хаширсан хүний хэлдэг гэдэг шиг энэ үндсэн хууль батлагдсанаас хойш одоо 90 оноос хойш 92 оноос хойш одоо 27-8 жилд бол энэ газрын хэвлийн баялагын чинь бол төрийн өмч гэдэг нэрийн дор бол ингээд завшаа дууслаа шүү дээ. Одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр чинь бол ерөнхий сайдад одоо эрх мэдлийг бол өгөх гээд байна шүү дээ. Би түрүүн хэлсэн тийм ээ. Энэ улс орны төрийн чинь үйл ажиллагааг тэр эрх мэдэл авсан, намын тамга авсан, засгийн тамга авсан. За дээр нь одоо хамгийн дээд өндөр албан тушаалд байж байгаа улсууд чинь л одоо энийг нааш цааш нь бүх хэмийг хийгээ явуулж байгаа шүү дээ. Бид нар бол одоо ингээд хомрогонд нь явж байгаа болохоос биш. Яг одоо их хурл сууж байгаа эсвэл одоо
намын өдрөдөх зөвл сууж байгаа улсууд бол тэнд нэг оролцоо одоо үнэндээ бол байхгүй байгаа шүү дээ. Энэ чинь бол бодит зүйл шүү дээ. Тэгээ ингээд бүрэн эрх мэдлийг нь ерөнхий сайдад дахиад өгөө явуулдаг. Тэгтэл энэ баялгийн баялагтай холбоотой ашиглалтын юм тодорхой болохгүй л тэр нөхөр чинь дахиад урдах нөхдөд. За энэ хол дараах хариулъя. 80 дугаар микрофон. Бат-Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Хашир хүн гэж хаширсан хүнийг хэлнэ гэд үг байдаг. Одоогийн үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн 1 дээр Монгол улсад газар түүний хэвлийн ОО санта ургамал болон байгалийн бус соёлыг гацхаар түмний мэдл төрийн хамгаалтанд байна гэд тунхалсан байна. Одоо бидний ярьж байгаа бол 6 дугаар зүйлийн 2 байна. 6 дугаар зүйлийн 2-т ард түмний мэдэлд байдаг өмчийг төрийн өмч гэж томьёолоо явуулсан байна. Ард түмнээсээ сонгогддог, ард түмнийхөө төлөө ажилдаг төлөөлөгч нартай улсад бол энэ томьёол байж болно. Гэхдээ ард түмнээсээ сонгогдчоод төрийн өмчийг хувийн юм шиг авч үздэг ийм төртөө байж үзсэн. Ердөө саяхан 3 жилийн өмнө ерөнхийлөгч асан элбэгд орж ерөнхий сайд асан сайхан бэлэг, шадар сайд асан инх сайхан нар ард түмний мэдэлд байдаг Эрдэнэс тавталгын компанийг Монгол Хятадын хамтарсан компанид 100 жилээр үнэгүй өгөхөөр шахлаа шүү. Тэгээ энэ танхимд одоо сууж байгаа гишүүд авч үлдсэн. Тийм учраас төрийн өмч биш юм аа. Төрийн өмч гээд үлдээчих юм бол улсын их хурлын гишүүдийн 6-гийн 2 эхний өгүүлбэрийг хөндөг үлдээ. Хуучин шиг юм үргэлжлээд ээж магадгүй. Төрийн нийтийн өмч гээд энэ өөр тодорхойлолт иргэний хуулинд байна. Тэрэн дотор одоо энэ бол нийт ард түмний өмч юм а гэдэг утга агуулга бүрэн байгаа учраас ерөнхийлөгч зөвшөөрлөлтийн ажлын хэсэг дээр төрийн нийтийн өмч гэдэг нэр томьёолыг зөвшөөрсөн. Тэр нь буцаж орж ирээд ардын нам бүлэг дээр унаад тэгээ ерөнхийлөгчийн зарчмын байр суурь бол энэ төрийн өөрийн өмч гэдэг энэ сандал ширээ байшин барилгаас өөр юм гэдгийг л тунхаглая. Найдвар микрофон нэмэлт 2 минут. Олли. Найдвар микрофон нэмэлт 2 минут. Үүнээс хойш бол төрийн өөрийн өмч шиг авч үзэж болохгүй. Ашигт малтмлын хууль одоо бусад хуулиуд бүгдээрээ өөрчлөгдөх ёстой. Нийтийн өмчийн компанитай бас адилхаж болохгүй. Одоо ба ирээдүйн үеийн эрүүл аюулгүй орчин гэдэг бол өнөөдөр амьд байгаа хүмүүсийн нийтийн өмчийн паблик компани биш юм а гэдгийг хэлж байгаа. Энд чинь ирээдүйн монголчуудын өмч басаа. Тийм учраас төрийн нийтийн өмчгээд төрийн өөрийн өмчөөс ялгаатай. Энэний зохицуулалт бол ихээхэн өөр явах ёстой. Хуучин шигээ 4 жилээр эрхээ авдаг улсын их хурлын гишүүд ерөнхийлөгч одоо засгийн газар тийм улсууд бол энийг тийм зөөлхөн хэлбэрээр захиран зарцуулж болохгүй. Энэ бол нэлээд их хүн суртал орох ёстой. Эрдэнэс тавталгын 2 сая хувьцаа эзэмшиж заавал асууж ээж олонхын шийдвэрээр ховчлох уугүй юу гэдэг шийдвэрээ гаргаж шүү гэдэг ийм үр дагаврууд энэ төрийн өмчийг төрийн нийтийн өмч гэж нэр томьёог нь өөрчилсөнтэй холбогдуулан цаашид явна. Энэ бол сая өөрөө чи асуудаг паблик компани бол биш. Үгүй. Энд ажлын хэсгээс бас тайлбар ирүүлсэн байна. Эрдэнэс Монгол, Эрдэнэс тавталгын Эрдэнэт зэрэг компаниуд 100% төрийн өмч ашиг орлого ашигт малтмал ашигласны төлбөр 100% ногдол ашиг улсад орж байгаа. Энийг 51% болгож яах гээд байгаа юм бэ гэсэн асуудал үүссэ. Онцгой ажилтны орд газруудыг заавал гадны хөрөнгө оруулалтаа тэгээд 49% бусад өгч байгаа юм шиг ийм өрөөсгөл байдлаар тайлбарлагдаж ойлгогдох учраас ард түмэн мэдэх хэрэгтэй гэдэг ард түмэн мэдж шийдэж яхаар өөрчилсөн гэж түрүүний асуултанд бямцгдагч үнсэрлсэн байна. За дараагаас сая бол төрийн нийтийн өмчгөө хариулсан да тий. Энд чи тэгэр та 8 минут асуусан. Тэгээ 2 минут нэмж асуусан. Ингээд 10 минут асуулаа. Сая 2 минут асуусан.
дахиад 2 минут багхгүй. Тэгэн дээр нөгөө эн чи юуны дэгээр үндсэн хуулийн хэлцүүлгийн дэг нь юм бэл. Тэгэр явахгүй бол бас дэг зөрчүүл цэцээр очиж нууцлаараа.